Эрхэм хүндэт үзэгчид ээ. Танай таны нэвтрүүлгийн ийнхүү хоёр дахь дугаар эхэлж байна. Би ингээд эхний айлаасаа жоохон хөөгдчөөл гарч ирээд байж байна. Гэхдээ өнөөдөр нэг айл бол чанна. Сайн байна уу? Нэг юм асууж байгаа. Ерөнхийдөө бол та хэд ингээд гендерийн асуудлыг ингээд хэр ингээд чухалчилж үздэг вэ? Ер нь бол чухал гэж боддог үздэг. Тэгэхээр одоо жишээ нь одоо ингээд эрэгтэй хүн ингээд тасдаг тийм бол ингээд чухал гэж боддог. Би нэг зүйл дээр ингээд гарын үсэг цуглуулж байгаа юм л даа. Энэ болохоор нөгөө улс төрд ингээд гомо гишүүд хэрэгтэй юу гэдэг нь ингээд энэ зөвхөн судалгааны материалтай ингээд би бол хэрэгтэй гэж боддог л даа. Тэгээд ингээд энэ болохоор ингээд зан аашийн хувьд ч тэр шийдвэр гаргалтуудын хувьд ч тэр олон улсад ингээд ерөнхийдөө бол аягүй дагуу харьцтай ингээд явдаг юм байна л даа улс төрийн. Тэгэхээр би таны ерөөсөө юуг бичлэг хийгээгүй, зөвхөн voice record хийж байгаа өөртөө хадгалахаар. Тэгээд та ингээд дэмждэг ээ гэхээр нэр утас гарын үсгийг ингээд зураг боломжтой. Энэ гарын үсэг цаашдын надад аймар хэрэгтэй юм л даа. Тэг. Гарын үсэг зурангуут нь аягүй мундаг залуу байна, гоё залуу байна гэх. Хөөх нэ би миний бодсноос илүү амархан биелж шүү. Баярлалаа. Баярлалаа. Чи гоё залуу. Сайн байна уу? Би нэг гарын үсэг цуглуулж байгаа юм л даа. Би гарын үсэг. Улс төрд ингээ гомо гишүүд хэрэгтэй гэдэг энэ болохоор олон улсад ингээ судалгаагаар ингээ аягүй амжилттай болсон юм байт юм байна. Тэнгүүт энийг дэмжиж байна гэдэг гарын үсэг зураад өгч. Би сая 2 сая залуугаас ингээ гарын үсэг авчлаа. Та бас ингээ залуу үеэ дэмжиж гарын үсэг зураад өгч. Гэхдээ надад хамаагүй юм би гарын үсэг зурах ямар ч. Таны ирээдүйн хойч үед бас хэрэгтэй л дээ, энэ нөгөө гомо гишүүдийг дэмжиж байгаа болохоор. Юуг дэмжиж байгааг нь? Гомо гишүүд. Ном унших. Гомо гишүүд. Гомо гишүүн. Тийм. Гомо гишүүн гэж юу? Энэ болохоор нөгөө эрэгтэй хүнээ сонирхдаг эр хүн гэсэн үг л дээ. Тэр нь болохоор ингээд яагаад улс төрд ингээд гарч ирвэл ингээд яагаад ийм амжилттай явах вэ гэхээр олон улсын судалгаан дээр бас ингээд үндэслэгдээд ингээд Гомо гэдэг чинь одоо хүйсний хэвийн биш гэж байгаа юм уу? Тийм. Тэгвэл би зурах. Сайн байна уу? Нэг зүйл асууж чадах уу, та нар ингээд улс төрд ингээд гомо гишүүд яагаад хэрэгтэй вэ гэдээ би ингээд судалгааны ажил явж байгаа байхгүй. Гомо гишүүд яагаад хэрэгтэй вэ гэхээр нөгөө таны ирээдүйн хойч үед бас хэрэгтэй. Яагаад гэвэл энэ болохоор шийдвэр гаргалтуудын хувьд тэр ер нь хүмүүстэй харьцах хандлага ч тэр бусдаас аягүй өөр байдаг юм байна л даа энгийн хүмүүс. Тийм болохоор гомо гишүүд хэрэгтэй гэж судалгааны материал дээр ингээд явж байгаа байхгүй. Та надад гарын үсэг ингээд зурж туслаж чадах уу. Энэ та энэ дээр сүүлийн гарын үсэг зурж өнөөдөр миний ажил ингээд дуусч байгаа. За, ёстой баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Чи ёстой гоё залуу байна. Damn bro. За. Дөнгөсний хүн юу аячлаа? Балны таглаа аваа явчлаа. Яах вэ? А? Балны таглаа аваа явчлаа. Өө. Зарлан дандаа. Мөн чанартай л баймаар байгаа юм даа. За одоо чи янда тэгээ номио хачин заяа. За. Тэнгүүт номио хичээнгуут чи ингээд юу яаж байгаад нэг эрэгтэй хүнтэй янгуутаа. Чи зүгээр ингээд надтай миний найз залуу хийжиглээд өгөөч тэхөө. Би ингээд энэ охидоо салах гэсэн чи надад салахгүй аймар лайтай байна гэж ярьж за. За. Сайн уу? Guys, нэг юм дээр туслаач. Би ингээд шууд үнэнийг ярьж чадахгүй. Би ингээд гадаашаа сургуульд ингээд явах гэж байгаа байхгүй. Тэгээ ингээд би айртай хүн ингээд заавал ингээд мэдэх хэрэгтэй. Би ингээд тэнцэнэ өмнө сууж чадахгүй манай өөрөө боломжгүй. Тэгээ би ингээд салах хэрэгтэй болчиход байгаа. Тэгээд ингээд надтай хамт ингээд миний ард ингээд зогсоод байгаа. Би ингээд очиад ингээд уучлаарай, би ингээд хоёулаа болио. За юу за би. За баярлалаа. За guys, ирж явах шүү. Зүгээр та юм юм байна. Чи юу байх юм даа? Манай найз. Чи юу яриад салах цаг ингээд байгаа? Би чинь хэлсэн шүү дээ, хоёулаа болио гэж. Чи 5 жил өнгөртөө ганцаараа шийдвэр болчих юм те. Тэгээд заавал хоёулаа ярилцах шийдвэр байхгүй шүү дээ. Юу гэсэн үг вэ? Чи надад тоглоод байгаа юм уу? Чамд ерөөс тоглосон. Чи түр шалтгаанаа хэл дээ. Өмнө зөндөө салъя гэж яхад салахгүй гэж нохой шиг дагаад гүйгээд одоо харин сална гэдэг байгаа. Би найз бандтай болцсон чи. Найз? Найз бандтай болцсон чи. Чи юу яриад байгаа вэ? Би чамд үнэнээ хэлж байна. Хоёулаа ингээ болио, би хайртай үнэтэй. Чи зүгээр тоглож ингэж хэлдэг. Юу найз чи зүгээр охин дагуулад ирсэн бол юу залуу дагуулж Чи юм гээд байгаа. Хоёулаа мөр мөрөө хэлэхгүй би одоо ингээ хайртай үнэтэй. За би чи аль нэ? Энд. Угаасаа давгүй залуу байгаа шүү дээ. Би одоо уйлах хэрэгтэй юу, хэрэгтэй юу? Чи өөрөө л хэлэх байлаа. Чи хөө чи надад баа. Та хоёр хэзээнээс эхлээд хэр удаа уйлж байгаа? 6 сар болж. Би чамаас асуусан юм уу? Яа, чи ингээд 5 жил. За энэ prank үстэй guys нараа. Баригдсан баригдсан хэлж гэн. За баярлалаа. Баярлалаа. Тэр хүн хайртай байна зааш. Баярлалаа. За найз чиг л байлаа. За баярлалаа. За хоёр ихтер залах хоёул. Баярлалаа. Надад нэг 10 секунд зав гаргах боломж байна. Энд чи нэрээ бичээд гарын үсгээ зогсоод байгаа. Тэгээд юун дээр энэ дээр тэгээд би Монгол нэг эрэгтэй тутамд 3-4 эмэгтэй оног чинь ийм байхад хоёр эхнэртэй болохгүй яах. Монгол нэг ингээд 3-аас за нэг эрэгтэй заяа. 2-оос 3 эмэгтэй ногдож байгаа байхгүй. Тийм болохоор хоёр эхнэртэй болох хууль. Энэ чинь бас ирээдүйн үр хойчийнхаа төлөө Монголын ус ордон болтугай тий. Тэгээ ганц зураг бичиж байгаа. Би аймар ингээд чаал. Нэр бичээд гарын үсгээ. Монголын улс олон болол гоё шүү дээ. Монголын улс олон болол гоё шүү дээ. За баярлалаа. За нэг хүн. Баярлалаа. Тэр ганц асууж байгаа. 10 секунд гаргаж. Юу байгаад 10 секунд. За энэ чи нэрээ бичээд гарын үсгээ зогсож. 3-4 эмэгтэй ногдож чинь гэдгээ хэлээрэй. А юу? Энэ нөгөө нэг эрэгтэйд 2 3 эмэгтэй ногддог юм байна л даа. Хоёр эхнэртэй болох хууль байсан зөв те мэ гэж асууж. Тэгээ хоёр эхнэртэй болох хууль байсан зөв те. Яа. Аа, тэр юм уу? За, баярлалаа. Би ийм хэцүү юм. Яава, авсан юм уу? Үнэхээр аймар хэцүү. Авсан. Тэгснээ баллаа ичлээ шүү. Нэг эмэгтэй хоёр нөхөртэй болох хууль гэж асуусан. Сайн байна уу? Юу юм бэ? Ганц юм асууж болох. За, та энэ дээр нэрээ бичээд гарын үсэг зурчих. Юу юм? Энэ нэг яг зарах ёсны хэлж. Гойж байна. Ганц зураа гэж. Их үе. Монголд одоо амьдрал хэцүү байна. Хоёр эрэгтэй нийлээд нэг эмэгтэйг авч явбал үнэхээр боломжийн санагдаж байна манай чинь. Тэгээд хоёр нэг эмэгтэй хоёр нөхөртэй болвол яах вэ? Нэг эмэгтэй хоёр нөхөртэй болвол яах вэ? Тэний хэвээр тэгэхээр. Тэр нэг та юу гарын үсгээр зурчих. Тийм балан юм шиг. Болцдог л. За, энэ арай хэцүү нэс юм да. За. За, наад дэвтэр мэвтрээ наана тавьчих заяа. Тэнгүүтээ чи нэг хүн ирсний дараа заяа чи жүжиглэлт явна заяа. Би СУИС-ийн оюутан байгаа маа. Тэгээ би ингээд одоо өнөөдөр жүжигтэй байгаа маа. Тэгээ ингээд жүжигэн дээрээ би хачик нохой болох юм аа. Та манай эзэн болоо жүжиглэж шиг хажуу талд нь гуцаж мацаа. Ингээд дөрвөлээ явшаад. Дөрвөлөө аа? Тэгээ дөрвөллөөд явна шүү хажуу талд нь хэл мэлээ гаргаад гэж юм. Наад чинь гэхдээ за шаа страйк авъя. Би үнэхээр нохой шиг болно гэж төсөөлсөн. Төлөөд өгөх шийтгэхэд одоо ийм торон цаас байгаа. Энэ торон цаасыг өмсөөд доогоороо шортыг өмсөөд тэгээд нөгөө пүзний лайв дээр гардаг шиг бүжиглэн. Страйк авч явсан. Чи страйк авах бол ер нь бараг хожигдсон гэсэн үг шүү дээ. Тэгээ хоёр страйк. За, хоёр страйк. За, миний энэ удаад мөнгөнөд болохоор хувцас нь бас адилхан. Тэгээд нүүрийг нь будаад хувцсыг өмсүүлээд эрэгтэй өөрөөс очиж дугаар. А тэгээ хоёр удаа асуух боломжтой, хэрвээ тэр хүн нь дугаар авахгүй бол нэг страйк ав. Дугаараа. За. За, одоо шууд нүүр будалтаа эхэлжээ. Суу минь за. Яа чи өгнө гэж бодсон. Тэгээ зөөр суугаач үзэл халтай. Зөөр. Страйк авах юм уу? Үзээд алт юу? Ямар өнгөр босож. Хар юм уу? Хар юм уу? Хар юм уу? 1 hour later. Яа. Энэ аймар дээрлэж байна. Нүүрээ будахгүй яа яа. 2 hours later. За, амьдралдаа нүүрээ будна гэж. За, өөрийнхөө царайг хараад нүдэндээ ч итгэсэн би юу. Гоё. Одоо чиканы харагдчих юм. Йоо. За, жоохон хэцүү шиг байна. Та нар нэг намайг аймар ихтэй хийж байгаа. Нэр авчих юм бол страйк авах юм шүү. За? Страйк авсангүй шүү дээ. Мөнгөнөө минь ийм шийдвэр гаргасан гомдоогүй. Шийдвэр. Шүү дээ. Энэ бол баярын нулимс биш. Энэ бол харамслын нулимс. Ийм хүнд хэцүү цаг үе хэн бүхэнд тохиолдоно. Арайчтай. Энэ бол хүний амьдрал. Тэр мөнгө олохын төлөө л энэ бүхнийг хийсэн. Мөнгөний төлөө. За, сая сүүлийн нөгөө раундын шийтгэлийг авах байсан чинь нэг охиныг үнс эсвэл өөрөө үнсүүл гэсэн. Тэгээд би ингээд гурван страйк аваад мөнгөнүүд ялалт өгчөөд. Яг ч миний найз хүн дээ. Харин. За, ингээд мөнгө нүг нэг авсан. Нүрээ угаах гээд орчих шиг сая будгаа арилгах гээд. За, ингээд ялагчаар мөнгөнөө тодорлоо. За, анхны утас өмсөн хүмүүс яг аймар аймар боллоо. Тэр миний хүндсэн баярлалаа. Аймар. За, дараагийн бичлэгээр уулзъя. Тэр бай. TV 8. За, одоо энэ хоёр Байж байгаа андаа. Андаа. Арай юу вэ? Арай. Биш андаа хоёлаа сүүлд нь үлдсэн чи хоёлаа хуваагаад авчдаг. Чаас найз хүн байх шүү дээ. Зүгээр тайлбарлаж шүү дээ. Энэ хоёроос шууд ажиг. Одоо шууд Явлаа гэж. Хоёлаа за юу ажилтаа болчихлоо гэж. Ой, манай найз. Яваа. Гэр дээр андаа босгоочод байна гинэ. Тэр дээдээ дандаа очдог. Тэрийг л. За, тэгвэл маргааш уулзъя. За. За, яах. Баярлалаа. За. За. Дараа дараагийн маань галзуу чаленжуудтай минь хамтдаа байгаарай. Бидэнтэй хамт байгаарай. TV 8..